Үргэлжлүүлэн 4-р сарын 17-нд Монголын альтернатив рок урсгалыг одоо бас олонд таниулсан, олон гайхалтай уран бүтээлээрээ залуусын зүрх сэтгэлд хүрсэн Чон хамтлаг одоо хамтлагийнхаа хамгийн анхны хос пянзны нээлтийг 4-р сарын 17-нд нээх гэж байна. Монголын рок хөгжмийн ертөнцөд альтернатив рок урсгалыг илүү хүчтэйгээр таниулж, хамтлаг өөрсдийн гайхалтай өнгө аясаараа одоо ч гэсэн олон олон сонсогч фэнүүдэд баярлуулсаар байгаа. Чон хамтлаг анх 1999 онд байгуулагдаж, өдгөө 27 жилийн дараа анхны хос пянзаа ийнхүү гаргаж байгаа. За, энэхүү Best of Чон пянзан дотроо 21 дуутай бөгөөд одоо пянзныхаа онцлог тохируулан дуу бүрийг шинээр мастерлаж Герман улсад чанарын өндөр түвшинд үйлдвэрлэсэн гэдгээрээ маш том онцлогтой. За, гаднах дизайны хувьд ч гэсэн үнэхээр содон онцлогтой байгаа. За, ер нь бол дийлэнхдээ одоо олон улсад хамтлаг уран бүтээлчид бол яг ийм хэлбэрийн ингээд будаг цацсан мэт маш юм өвөрмөц содон шидэлтэй дизайнтай пянзнуудаа бол одоо limited edition буюу ийм цөөн тоогоор гаргадаг. Харин манай Монголд бол яг ийм төрлийн дизайн одоо шидэлтэй пянз гарч байгаа нь бас нэгэн онцлог үйл явдал болж байгаа юм. Энэхүү Монголын рок хөгжмийн ертөнцөд 27 жилийн турш олон гайхалтай дуу хөгжмөөр үе үеийнхээ сонсогч фэнүүдийнхээ сэтгэл зүрхэнд үргэлж байдаг. За, Чон хамтлагийн одоо түүх, уран бүтээл, дурсамж, дээрэс нь одоо чанарын өндөр түвшинд хөгжим дуугаралтыг батааж чадсан double пянзыг эрхэм үзэл сонсогч та бүхэн худалдаж авч, за илүү чон хамтлагтай ойр нэгэн үеийг гайхалтай өнгөрүүлье гэвэл 4-р сарын 17-нд On and Off Production дээр The Best of Чон пянзны нээлтэн дээр заавал очоорой. За, энэхүү пянзны үйл ажиллагаа орой 19 цагт эхлэх болно.